Гэхдээ та нар зөвхөн өөртөө адил төвшин чөтгөрийг идэж ажил хөгжиж чадна. Харин тэр өөрөөсөө өндөр төвшин чөтгөрийг идэх хэрэгтэй. Сэрвээний тусламжийг сэрээхийн тулд тэгвэл тэр хөгжих болно. Үүний түүнд өгсөн миний бэлгүүдийн нэг гэж хэлж болно. Эрхэм дээдэс минь, би таныг дэмжих болно. Таны энэ агуу их хүч би бүхэл чадлаараа танд үйлчлэх болно. Би таны хүслийг биелүүлэхийн тулд юу ч хамаагүй хийх болно. Би танд тусалж чадна. Сэргэх. Чи ямар ч үн цэнэгүй. Чиний цорын ганц үн цэн чинь энэ хүн дайчинд эхний сэрвээний тусламжийг сэргээх боломж олгох л байна. Хүн дайчин би чамд ихний шатыг бэлгэлсэн. Дараагийн удаа намайг гонсойлгох хэрэггүй шүү. Чи аажмаар 8 сэрвэтийг сэргээх хэрэгтэй байна. Цаг нь болоход би гүн ойрноос сэргэх болно. Хаан, бидний хүчрэг хаан, би өгөхийг хүсэхгүй байна. Тэр намайг буцаж ирэхийг хүлээж байгаа. Би өгөхгүй. Би та нарыг эндээс аваад явнаа. Гэхдээ бид бүгдээрээ аль хэдийн өгчихсөн шүү дээ. Би яагаад амьд байгаа юм бэ? Энэ зүгээр л зүүд байж. Зүгээр л хуучин тусламж. Миний бро. Чи эцэстэн сэрээ юу? Сэрчгэж. Манайхаа. Байж да. Чиний үс яагаад өөр байгаа юм? Чиний үсийг тэр чөтгөр үс чинь даваач будчихаа юу? Ойрхон байна. Чи юу яриад байгаа юм бэ? Нээрээ та гурав зүгээр үү? Тийм ээ, би санаж байна. Бидний газар доор нэг сэрвээ чөтгөр аваачсан. Чи одоо хүртэл санаж байгаа бололтой. Газар доор юу болсныг хэлээч. Нөгөө хоёр нь хан дээр харсан ахмадууд уу? Ахмад Ята өнгөчий. Та нар энд юу хийж байгаа юм бэ? Хөөе. Танк энд та дөрвийг буцааж авчирсан. Намайг танк гэж дуудахаа боль. За танк. Тэр та нарын агуу гадаад газар дээр унсан байхад болсон. Та нар бүгд ухаан алдсан байсан. Нэг сэрвээ чөтгөр ойр байгаагүй нь азтай юм болсон. Эс бөгөөс та нарыг буцааж авах хэцүү байх болсон. Нөгөө гурав нь хэдэн цагийн өмнөөс ирсэн. Гэхдээ тэд газар доорх агуу талаар юу ч санахгүй байна. Зөвхөн чи ухаан ороогүй. Бас зарим нэг өөрчлөлтүүд гарсан байна. Чи агуун тухай юу яриад байсан бэ? Санах гээд оролдоо үзээч. Яг юу харснаа чиний харсан зүйл. Миний үс энэ биш би гэж үү? Томой миний үсийг будчихсан байна гэд байсан энэ юу болсон юм бэ? Цаг хугацаагаар аялсны дараа болоод байгаа бүх зүйл миний ойлголтоос давж байна. Агуу цохиулсны дараа ухаан алдснаас санаж байна. Энэний дараа юу болсныг огт санахгүй байна. Цаг хугацаагаар аялснаа тэдэнд хэлэх үү? Үгүй тэгвэл төвөгтэй болно. Тэд надад итгэхгүй намайг галзуурсан гэж бодож магадгүй. Би одоогийн аангийн дүрээр үрждүүлэн амьдарч юу болоод байгааг ойлгохыг хичээх хэрэгтэй. Би хэсэгхэн зур ухаан орсноо санаж байна. Тэгэхэд бид газар доорх агууд байгаагаа мэдсэн. Үүний дараа би дахин ухаан алдсан. Нараа нь юу болсныг мэдэхгүй. Тэр дахин ухаан алдсан. Би хэтэрхий их юм бодоод байна уу? Гэхдээ миний агуун дотроос олсон зүйл хан дээр их хэмжээний цус цацарсан байх шиг байсан. Юунаас болсон байж болох вэ? Чи аангүй. Чи хамгийн өшөө дайчинтай адилхан нэртэй юм байна. Би чиний шалгалтыг дүнг харсан. Чи олон талаараа дутагдaltaйч чөтгөрүүттэй тулдахдаа тайван байж чадсан. Чи өмнө нь чөтгөрүүттэй тулдаж байсан юм уу? Үгүй. Би зүгээр л тулаанд үргэлж дуртай байсан. Би янз бүрийн чөтгөрийн сул талыг судалж шинжилсэн. Өөхөө чи онолыг их судалсан болтой. Танк чи ийм ирээдүйтэй дайчныг бэлтгэлийг орхиж болохгүй. Дайчаа. Тийм миний дайчны шалгалт яах вэ? Одоо юу болох вэ? Бид тэнцсэн. Бид одоо хүртэл нэг баг. Энэ гэнэтийн явдлаас улмаас эсвэл
Хувь тавилан юм болов уу? Ахмад яв танк жи бид дөрвийг баг болгож нэгтгэсэн. Найдлаа шүү Анг.